Алга байна яаж. Зүгээр ав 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 байна. Йоо. Ямар юм Үгүй газ хэдүүлээ дуусгал та. Ялцаадах юм байхгүй. Хажуу 3 нэмэхгүй ч хошуу нэмсэн юм уу сайн. Энэ удаагийн дугаараар жүжигчин Дөлгөөн, жүжигчин Ирээдүйн нар мэргэжлээ солихоор ирээд байна. Тэднийг ямар сорилт хүлээж байгааг хамтдаа харцгаая. За, сайн байцгаана уу. Өнөөдөр Өв брэнд дээр найзтайгаа ирсэн байна. За, өнөөдөр нэвтрүүлэгт маань манай хоёр жүжигчин ирсэн байна. Ирээдүй Дөлгөөн. Тэгээд Өв брэндээ үйлдвэрлэлийн процесстай танилцах зорилготойгоор тэгээд үйлдвэрлэлийн процессыг танилцуулъя да. За, ингээд орчин тойрноо харахад бол оёдол эсгүүр юм л хийх юм шиг байна. Тий. Яг нөгөө үйлдвэрлэл дээр нь ирсэн байна. Ер нь анх удаа ийм хувцсны үйлдвэрлэл дээр ирж үзэж байна. Нүсэр харагдчих шүү бас. <laughs> Хэцүү харагдаж байна. Өмсөж үзсэн, хийж үзэв. <laughs> Бид хоёр өнөөдөр энэ бол яг ямар хуу ажлууд хийх бол? За, үйлдвэрлэл маань үндсэндээ нэг 7-оос 8 процесстэй яг бэлэн бүтээгдэхүүн болж гарч байгаа. Эсгүүр, эндүү, наалт, оёдол, савлгаа гэдэг. Тэгээд хоёр дүүд ер нь зориулаад гар чимэглэл болон эндүүний ажлын яг энэ процессуудыг хийхээр төлөвлөлөө. Ер нь тэгээд яг хэцүү, одоо амархан ч ажил гэж байхгүй л те. Аль нь илүү хэцүү, аль нь илүү амархан гэдэг тийм байгаа болов уу? Яг хүмүүсийн нөгөө нэг өөрсдийнх нь ур чадвараас л хамаарж байгаа юм. Өөрөө өөртөө таарсан процесс дээр ажиллаж байгаа. Тийм, тэгэхээр яг мэдээж амархан гэж бол байхгүй. Тийм л. Тийм, тэгээ хийж үзэж л мэдэх байх та. Тэгээ бас учир зүггүй эсгүүр хийгээл те. Учир зүггүй оёдол хийхгүй байж тээ. Бас эндүүд нь чимэглэн гэхээр бас гайгүй сонсогдож шүү. Бид хоёрыг яаж фейлдгийг харж бид хоёрын мууд оролцоогоорой. Тэгээд манай Дөлгөөнөө маань угаасаа иймэрхүү юм ажилдаа сайн хийх нь хийчих байх, би англи англи хийдэг. Тэгээ үзээд алдъя те. За тэгээ, за ингээд л ажилд орох. Тэгээ. Ер нь бол зааварчилгаагаа авлаа. Энд чинь бас их нарийн юм байдаг юм байна. Одоо энэ дээлэн дээр хэнийг хийж юмыг хүртэл ингээ гараар хийдгийг сая олж авлаа. <laughs> Тэгээд ямар ч тач зааварчилгаагаа бол авчлаа. Тэгээд ингээ бэлтцүүдийг яг ингээд нөө нүд нүдээр нь тоо тоогоор нь ямар тач бас бэлдээд өгсөн нь их амар санагдлаа. За, одоо бол би цавуугаа наачихсан байгаа. Түрхчихсэн байгаа. Цавуугаа түрхчихсэн байгаа. Тэгэнгүүтээ одоо ингээд нааж байгаа байхгүй юу? Яа, янз. Энийг бол тэгтээ над чиг салга хүн бол хийхгүй. <laughs> Энэ чинь бас их нарийн ур чадвар. Гэхдээ яг хөө бид нэг юунд сууц мэст өөрсдийнхөө нэг өмсдөг хувцас хунар мунар жижиг хэрэгтлүүдээ өөрсдөө тэгээд оёод яаж хийгээд чи оёод гэвэ шүү дээ. Яаж хийгээд ингээ хийдэг байсан болохоор бас чамайг л магтаж шүү дээ. Ямар За. Ямар мэдгүй юм бэ? Тэгээд ингээ гайгүй хийчих хөө маань. Тэгээ энэ минь зүгээр ингэж харагдаж байгаа мөртлөө хийхэд ингээд эхлээд цагааныг ингэж наагаад араас нь харыг ингээд оёод ингээд бөөн ажил болдог юм байна уу? Энэ чинь бас нөгөө технологийн хичээл дээр л 10 жилдээ нэг иймэрхүү юм туршиж үзчихсэнээс биш яг тэрнээс хойшоо бол хийх зав олдсонгүй. Хийх шаардлага ч гарчсангүй. Дали байна. Дали байна уу? Үгүй ээ, янзын тэгш юм байна. <laughs> Шууд тийм өөрөө өөртөө тий. Тэгээд оноо янзын гоё тэгш. За, би бол одоо гялзуулнаа, ингэж одоо суугаад байх шаардлага байхгүй. Энэ чинь бас оёдлын үйлдвэрлэл явагдаж байгаа. Бусдын ажлыг хойш нь татаад тийм үстэй. Чамтай ч ачаад зав алга цаашаа. Тийм шүү. Дараа дараагийн шат дамжлагууд хүлээж байгаа учраас одоо ам биш гараа хөдөлгөөрөө Дөлгөөнөө. Чи хийж хийж би зүгээр ямарваа нэг газар чинь нэг хүний те ажил хөдөлмөрийг ингэж нэгтэлж харж яадаг нэг юм дээд албан тушаалтан гэж байдаг шүү дээ. Тэр нь очих байхгүй. Аа. Хийж үзээгүй ажил тэгэл 10-аас 10 шүү дээ те. Тэгээ шинэ юм сурж байгаа юм чинь. Тий. За, өстө далига явж өглөө хөө энэ яана. За, болно бол. Яг гоо энэ яг хийж байгаа ажил маань 10-аас 10. Энэ хүн хийгээд эхлэхээр 10-аас Яана, энэ үйлдлийг Дөлгөөн маань харахгүй л байх шиг байна да. 9 юм уу да. Янз юм байна. Аа, энэ илүү. Өөртөө л оноо өгөөл те. Гэтэ. Гэхдээ энэ чинь бас мурийн сарын ингэж нийлэхгүй юм биш үү энэ? Энэ нийлэхгүй ш нэгтэл нь. Чи тэр чигт нийлүүлээ ажиллана ш. Нэр нь тийм байна штэ. Хээнийхээ загварыг буруу гаргаад байгаа юм биш үү? Яг ч гэсэн байна. За байж. Энэ чинь нэр өөр хий юм шүү дээ. Нэг юм нүд дутуу бас. За байж та. Ингээд энэ хүртэл явах юм байна. Тэгээд за байж. Байж байна, байж. За байж илгээд. Тэр цавууг нь дандаа ингэж битгий гаргаад. Йоо ямар хэцүү битээ сандаргаад. Жоохон салгалаа орж ирж байна. Манай цехийнхаа намайг уучлаарай. Би бас туршлага муутай шинэ ажилтан чинь бас хэцүү штэ. Тийм үү, ойлгож байгаа штэ манай. Би яг ийм оёдолтой холбоотой ажил бол яаж байгаагүй. Манай ээж нөгөө жоохон байхад ингээл дээл те цагаан сараар өмсөх дээл мэйл ч юм уу ерөнхийдөө нөгөө хийчдэг байсан өөрөө. Тэгэл хажуу талд нь одоо ингэ бодонгуут ядаж нэг нөгөө юу ядаж нөгөө шилэв зангидаас орчихгүй ялаа гэж бас их боддог. Тэгвэл тэгэл чиний юунд чинь юм байгаа юм биш үү те? Генд чинь те. Уг нь бол маань бас юм уран гартай юм байгаа. Хоёрыг хамт хиймээр байгаа. Нөгөө нэг ганц тийм юм сурчихгүй дээ, шилэв зангидаа сурчихгүй дээ, одоо нөгөө дээл ядаж эсгээ сурчихгүй дээ гэж амар боддсон байлээ. Тэгээд бас сурнаа, ер нь бол сурнаа. Одоо бас айлын эхнэр болохгүй л. Тийм шүү те. Эмэгтэй хүн тэр иймэрхүү яасан муухай. Эмэгтэй хүн иймэрхүү юм ер нь хийдэг байвал гоё те. Тийм шүү дээ, гоё шүү дээ. Одоо би бол аюу тийм гоё хоол. Эрэгтэй хүн бол нэг хийх гээд хэрэггүй дээ. Бас тийм үг байж нэг эмэгтэй хүн ядрахаараа юу болдог, эрэгтэй хүн ядрахаараа уран болдог гэд тэ. Би ч нэг ядраагүй юм чи тэгээд уран байгаа ч яах тий. За байж байгаараа нөгөө хийм маань яач вэ? Хажуу чи юм гоё юу байна шүү дээ. Харах юм байна шүү дээ. За байж. Байж гинэ байж. Найз нь байгаа л. Тэгээ өмнө нь ер нь ямар хуу яг одоо нөө нэг жүжигчний найруулагчаар төгссөн шүү дээ. Аа. Тэрнээсээ гадна ингээд за одоо ийм төрлийн ажил хийж байгаагүй юм. Гэхдээ ийм одоо өөр цагийн ажил юмнууд хийдэг шүү дээ. Аа. Ямар хуу мэргэжлээр ажиллаж байсан? Одоо хүүрээ яана энэ одоо яач вэ? Зүгээрээ тэгээ нэг өөр юм хийчихгүй танд. Байж энэ болж байна. А ер нь бол би чинь нөгөө одоо оюутан байхдаа ч юм уу ингээл бариман ч юм уу тий зөөгч мөөгч бол хийж исэн. Гэхдээ нэг амар олон сараар бол хийж ерөөсөө ингээд чаддаггүй байсан байхгүй одоо нэг юм 2 3 хоног л хийчихэл цалингаа авчаал алга болчдөг. Яг нөгөө зэнжи гэдэг шиг. Тийм. Чинзий гэдэг шиг. Тийм. Тэгэл нөгөө зуныхаа амралтаар бас нэг би эмо байна гэж очдгоо юу ажилдаа. Тий, зуныхаа амралт мамралтаар бас нэг төлбөртэй тусалчин энэ тэр гэл ажил хийх гээл амар сүртэй эхлүүлдэг. Тэгээ бас дундаас нь больчихдог л байсан. Юм зарж марж үзсэн үү? А би нэрээ нөгөө хөнжил зарж исэн нэг 100. Яг зуны 3 сар хөнжил зараад тэгээд 100 хөнжил зараад. Зуны 3 сар хөнжил зараад. Нөгөө амар зузаан хөнжилтэндүүд юм солонгос хөнжилтнүүд ядсан нэвсээсэн том хөнжилтнүүд тэгэл ярангаа хийгээд ярангаа хийгээд авах гал уг нь ингээл амихандаа л нөгөө хамаатан мамаат би хөнжил зарж байгаа шүү ирээрээ гэл тэгээ ерөөсөө ирэхгүй тэр хүмүүс чи зунаар ядчихт бас хөнжил авна гэж бол байхгүй юм байлээ шүү дээ. Аа чи тэр хөнжил зардаг бизнес дээрээс энэ сошиал маркетинг гэж ямар чухал вэ гэдгийг ойлгоод тэгээ маркетинг хийдэг болсон байна те. Яа бас бас ер нь нөлөөлсөн баг те. Нөлөөлсөн. Тэр чи зарж тавиал тэгэл нөгөө хүн чинь ингэдэг юм билээ шүү дээ ингээл оюутан байхад ажил хийж байгаагаас амар хичээлдээ нэг юм зарж ийн гэл тэнгүүт ангийнхан энэ тэрүүгээр зугаалж байгаа бол ингээл айгүй сэтгэлээр унаал ингээ одоо бодохоор бүр тэр үед бүр алах байсан байхгүй. Юу нийт жинхэнэ бүр миний хүншлийг аваарай гэсэн. Юу лээ шүдэн зөөлж байгаа юм шиг. Тий. Шүд зөөл хазаад үз. Жинхэнэ бүр бужигнуулах хэвээр газар байсан баг. За энэ хэдэн минутын дотор би юу хийгээд байгаа юм бэ? Сүүлдээ юу хийгээд байгаа юм? Нэг л явдаг бай. Явдаггүй. За одоо хурднаа. Хурдлнаа. За би үзэгч түмэндээ хандж хэлэхэд би найзынхаа нэг юмыг бас анзаарч ойлгож авлаа. Тэгээд манай найз хоёр юм зэрэг хийж чаддаг юм байна. Юм ярихаар юмаа ихэ болж тийм ээ. Юмаа ихээр ярихаа больчихдог. Чи одоо хийх юм байхгүй юм уу? Яваач. Аа, янзын. 1 2 Наа чи нэг шүд 3 дутуу. 4 5. Байж л та. За ингэчээ л та тэгвэл. Нөгөө нэг тасалсан нэг нэмэх юм уу? За энэ жоохон хэцүү болж байна. Болно байж. Манай нэг бол нэг шүд илүү гаргачихад, нэг бол дутаачихаад, одоо нөгөө өмнө илүү гаргасан нэг шүдээ дутуусан дээр наах чинь гэж болдог ч юм. Хэлээч чи. Энэ саяны сул тал нь байна л та гэдэг загнаад байдаг. Сул талаа ч би тэр чинь нөгөө оюутан ангийн нэг ангийн хүүхдүүд болохоор тэгээд би биенийхээ тэгээд юуг нь мэддэг, новшийн аашийг ч мэддэг, новшгүй аашийг ч мэддэг болохоор зодолдчихдог байсан шүү дээ шууд. Гэрлийн унтраагаа зодолдоол. Тийм болцсон болохоор одоо тэгээ хамтарч гэрэл асаасан чинь ирээдүйгээ тавч гэдэг мөр. Үу ээ. Чи тэгсэн шүү дээ Ягаан Батаг. Ягаан Батаа гэж. Ингээл. За одоо нэг тийм яаж эхэлж байна манай найз нэг тийм хамаагүй урж эхэлж байна. Болно байж. Аа. Ямарваа ажлыг бас чин сэтгэлээсээ хийдэг байх хэрэгтэй л дээ. Өө. Наад ийм үргэлж юмнууд нь үргэлж байх ёсгүй юм уу те? Үгүй ингээд одоо энэ араа юмыг бас ийм хурдан хийх ёстой байхгүй юу? Наа чи үйлдвэр захиалга хийгдэх гээд байна. За юу? Хүмүүс хүлээгээд байна. 1 2 3 4 6. Тэр зүүн талаас долоо дахь жоохон далил байна да. Үгүй наадах чи тас чинь дугуй байж. Үсэдийн хөдлөөд наа чинь ялахгүй үлдэх бодлууд болоод шүү. Ер нь хүн чадсан штэ. Ер нь бол цагаа тулах юм бол юу ч хийж чадна штэ. Энэ л дээ манай хүн энэ л чухал юм. Хөө юу чи тэгдэг. Гайгүй цалинтай хийж л штэ. Тэгээ штэ. Тогтод сууж байгаа л мөнгө бодож байгаа л. Захирлаас харан хийдэг лээ гэ байн асуугаал. Энэ нэг энэ эгч нарын хийснийг ингэж харахаар нэг юм хайртай хүн бид хоёрын харилцаа зүгээр байх та гэд. Чинийхийг харахаар нэг юм хэрэлдчихээр юм шиг те. Яаж чад байгаа гоё байгаа зү. Хардаа Зүгээр хөө. Нэг өөр дарагдаад байгаа. Буруу наацсан шүү. Тэр нэг харьцуулаад хардаа. Зүгээр адилхан байна, адилхан байна. Яг уу андаа гэдэг. Үгүй зөв л байж таа болж байгаа юм шүү. Зөв биз дээ. Тийм энэ хараач тий. Энэ хэсгийг хараач адилхан л биш. Энэ хараа. Одоо энэ ингээд ийшээ тойрох хэрэгтэй байхгүй. Энэ бол энэ байхгүй юм байна. Гү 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 анда чи хараач энэ байхгүй юм байна байхгүй юм байна хараач. Энэ хараа. Биш ээ, энэ талаасаа тойрж ич чи энийг хараач. А за. Талаасаа тий аа. А тэгэнгүүт би бараг зөв яасан юм шүү. Тий одоо наадах нь А ингээд юм харахад гэхдээ амархан амар тий. Сандруулаарай манайхаа. Энийг тэгээд бүр хийж дуусгах юм уу? Хийж дуусгах юм байж тий. Зүгээрээ зүгээр зүгээр зүгээр. Юмыг чинь бас хүчээр авч болно шүү дээ. Өөрөө өөрийгөө тайвшруулаад байна. Оо. За энийг ингэчээ л да. Одоо орчин үеийн хийгээ явчлаа л та. Илүү тийм Z generation-ийн хээ тий. Буруу хийчлээ. Тэгээ энэнээсээ бас хөрөлцөл өчөөд одоо энийгээ хуулж аваад өөрөөр хийх гэж байна. Зааварчилгаынхаа дагуу. Зааварчилгаа аваад энэнээс Би яг нөгөө мэргэжлийн нь бас аваад дамжуулж хийсэн. За яг уу одоо үргэлжлүүлээд зөв одоо алдаагаа засна л да. Анхны ажил юм чинь бас алдах магадлал бас байх байлгүй. Үгүй л энэ дээр ингээд жижиг хэрэглүүдийн нөгөө нэг жижиг юу детальнууд орж ирээд ингэнгүүт хэсэг хугацааны дараа гэдэг нь ингээ хийцэн зогсож байна тий. Аа дотроо монтажлаад байна. За энэ араа одоо би энэ араа алдаагаа засангуут болж байгааз энэ тал нь ингээд хээ маань болчлоо. Одоо энэ талыгаа зөв хийхийн тулд ингэх ёстой юм. Энэ одоо энэ ингэдэг байх заяа. Энд 5 орно, энд тэд орно. Гэнгүүтээ энийг авч хаяад орно, ийшээ хэд орно гэд хийгээд байхаар. Угаас тоог нь шийдэлждэг. Бараг тоолохгүй бараг ингээд уртыг ингээд бариад үзэнгүүт те а яг зөв гээд наахт яг зөв байдаг. Энэ ер нь юу юм бэ? Эрэгтэй үйл байх юм бэ би бодлоо. Ингэдэг байхгүй одоо манай найз мөхөн ингээд гинжнүүд нь хоорондоо орооцолцоод тэрнийхээ орооцолтыг тайл гээд тавьчихангуут шарандаа бүгдийг тайлдаг байхгүй. Тэгэхээр би бол энийг бол хийх юм байна. Математик чухал байна л да наа чи бас тийшээ тэ ийшээ тэ тэгээд. Болж л шүү дээ. Чи чадаад байгаа юм шүү. Энэ гэхдээ энийг ингээ харангуут аймар гоё наачихсан байгаа байхгүй. Тэгсэн чинь минийх ингээд нэг ингэсэн юм шиг. Нэг хажуу талаасаа нэг цохиулсан юм шиг ч юм те. Боллоо. Наа чинь бас гэхдээ ингээд орхичвол бас шинэлэг байна шүү дээ те. Нэг талаасаа нэг юм уусч бүтэн болоод байгаа юм шиг те. Айгу өмөрөх гэж хичээсэн үү. За бас нэгэн сайхан хүн л одоо авах байлгүй дээ те энэ чимэглэлийг маань. Тэгээд одоо нэг талынх нь бүр нь ийм гоё одоо нөгөө гоё байгаад тэгшгэн байгаад нөгөө тал нь жоохон ийм авангард те. Тийм байх юм бол бас битгий гайхаарай. Үйлдвэрийн алдаа гаргасан бүтээгдэхүүнийг худалдаанд гаргаж болохгүй шүү дээ. Одоо энэ цавуугаа гялс дор дор нь ингэж нөгөө яахгүй бол Таглахгүй бол ам нь таглахгүй бол ам нь хатаад хүн ам нь хатахаар яадаг билээ те. Баларсан юм болно шүү дээ. Аа шүү дээ. Тэгээ дараад нь энэ чинь нөгөө нэг бас утсаар тогтоодог бүгд чимэглэлүүдээ. Тийм болохоор санаа зоволтгүй энэ мурийн сарын мари бол хамаач байхгүй. Зүгээр хамаач байхгүй. Яач штэ засч штэ дунд нь. Оёжих явцдаа. За ерөнхий болж шүү миний. Одоо жоохон юм хурдтай болж эхэлмээр байна шүү дээ. Найзнаас хөл хийцэн ингээд. Ирээдүй маань нилээн хүлээгээд залхсан шинжтэй харагдаад байна уу та. Энэ түмэн насын хийж одоо ингээд энэ дөрвөн тал нь адилхан байна шүү дээ. Тэнгүүд одоо Дөлгөөнөө маань эхнийхийг хийж байсан тэр туршлага, хоёр дахьын, гурав дахьын гээд илүү сайжирч байгаа юм шиг санагдлаа надад харахад. Арай хурдтай болж байна. Тэгээ бас тоон дээр алдахгүй болж байна. За одоо ганцхан. За бүрнэ. Ямар бүрнэ? Өөгийн бүрнэ ах уу? Бүрнэ. Нарын энэ хүснэгчийг зураасаа харах нэг чухал юм байна те. Тийм бүх юм одоо стандартын дагуу л явж байгаа юм байна л да. Аа. Яриагаараа алаад байгаа шүү дээ хүүхэн. Гол нь л одоо энийг маань худалдаа авах гэж байгаа үйлчлүүлэгч маань л ямар нэгэн тийм гомдол брэнд рүү ирүүлэхгүй байхад л болоо үсттэй. Анзаарахгүй байхад л. Нэг дутаад байна шүү дээ анда. Ингэж штэ тэгвэл. Ингэдэг байхгүй юу? Оо гоё гоё амар амар дутангуут нь жоохон зайг нь холдуулаад илүү гарангуут нь шахаж хаяа зүгээр. За ингээ миний хийсэн бүтээл маань өнөөдрийн ийм юм одоо гараасаа гаргах чинь гэж би бас төсөөлж явсангүй их бас мундаг юм байна би. Чи гоё даатахад дурсгал болгож шалгуулах юм шүү. Шалгуулахаас өмнө жоохон тэсчээд төхөө. Зүгээр найз шидэд. За маа. За энэ одоо манай үйлдвэрийн ажиллаж байгаа эгч нарын маань хийж эхэлж байгаа энэ одоо энийг хийх гээд байгаа байхгүй юу? Ер нь бол тэгээ эхлэл нь одоо ингээ тавигдсан байна. Тэгээ энийг ингээ дарж ойж майд юм байна. Тэгээ манай найзын хийсэн юмыг одоо ингээ харахад үзэх юм бол яг ингээд тий яг ерөнхий тэр чигээр нь харвал яг адилхан байна л да. <laughs> Яг үгүй нэг энэ тэнд нөө нэг угаасаа анхных болохоор нэг юм тоо мооны энэ ч бас стандарт байд юм биш. Яг энд 5 тэнд 5 адилхан тэнгүүт манай хүнийх нэг зарим нэг жоохон дутуу мутуу. Гэтэ яг хөө тэрийг манай хүн ингээд нэг юм шахах ч юм уу холдуулах маягаар янзалсан л байна л да. За энэ 10-аас 10 бол миний найз нэг 10-аас 8 хийжээ. Гайгүй. Юу гэдэг байгаа өөрөө юм хийчих юм шиг. Аймар хайртайгаар үнэлж байгаа чи 10-аас 8 гэдэг. За өнөөдрийн ажил маань дууслаа. Одоо миний ажил руу юу? Одоо ирээдүйн ажил руу шилжицгээе. Олон юм яриад идэ харъя. Хажууд олон юм хараад байдаг хүнийг яаж одоо юм эндүүдхийг бас харцгаая. Би бол өөртөө бол 10 оноо өгнө. Энэ чи бас нарийн ур чадвар шаардсан юмыг би ингэж хурдан хийлээ шүү дээ сая. Ирээдүйн харцанд ор. За бүгдээрээ эндүүцгээе. За, Ирээдүй дээр рүү явъя. Дөлгөөн маань бага зэргийн алдаа гаргасан ч тэр дор нь засаж амжилттай чимэглэлээ хийж дуусгалаа. Харин одоо Ирээдүйнхээ ажиллах цагийг харцгаая. Яг энэ эцсийн бүтээгдэхүүн маань хавар намрын күртэг байна. За, энэ күртгэн дээр ингээ индүүний ууруугаа индүүдэхэд яг ингээ өнгөний хойрлол өгдөг материал байгаа. Тэгэхээр энэ дээр яг ингээ бүх деталийг нэг нэгэнгүй индүүдчихэж яг ингээд жигд өнгөтэй болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг энэ процессыг хүлээ өнөөдөр хийх юм дээ. Окей. За, тэгээд энэ индүү маань ингээд доошоо агаараас хордог, а эргүүлээд ингээд өөдөөс үлээдэг тийм ширээ байхгүй юу. Тэгэхээр энэ ямар бүтээгдэхүүн индүүдэж байгаагаасаа хамаараад сорно, эсрэгээрээ индүүд үлээлгэнэ те. Яг тэр процесс доор гიშгчих юм уу те? Энэ доор ингээд хоёр гიშгдэг педал байгаа. За, нэг яг бариад үзэх үү. Индүү маань халуун уур гардаг учраас болгоомжтой харьцах хэрэгтэй. Уур хэрэгтэй энд. Энэ дээр уур хэрэгтэй. Хэрэгтэй. Яа, ямар их юм хэрэгтэй юм те. <laughs> Энэ ямар халуун байна яаж чад. Зүгээр ав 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 базаадаар байж зүгээр. Би эрхэн өрөө гараад тэр товчлуур дээр нарна гэсэн үг за. За, тараарай. Халуун индүүтэй харин ч нэг болгоомжтой харьцаж байна шүү. Жигтгэн жигтгэн өнгөө сайн ажигла андаа. Жигтгэн. Ажиглаад шүү дээ. Энэ хөр энэ араа. Аа. Хүд заах чи бас гоё юм шүү. Йоо. Ямар юм. Үгүй гялс индүүдээ дуусгал та. Гялцаадах юм байхгүй. Байж энэ чи гол нь цэвэрхэн чи битгий юмд ингэж ярьж. Үгүй энэ чи үйлдвэрийн дамжлага дээр бол энэ чи хурдлах хэрэгтэй үстэй. Араас нь шошгыг наахгүй хүмүүс хүлээгээд нь хурдлаач. За, одоо энэ өөр угааз би бас хажуугаар чамд тайлбарлаж өгөх гээд байхгүй юу? Гялс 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 гялс. За, тэгээд одоо энэ энэ шиг болгоно гэсэн үг. Соруулж байгаас одоо энэ дээр ерөөсөө би ч тэгээ ядаж яхад нөгөө нэг ээжийн гараас найз охины гараас дамжсан болохоор юу юм. Энэ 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 ингээ өнгө нь үлдээд байна штэ. Дараач. Болж байна. Наа чи хүмүүс хавар намрынхаа куртийг өмсөх гээд хүлээгээд байна хурдал. Би нэг юмны дарга байх л юутай юм шиг байгаа тий. Тийм шүү тий. Тийм загнаал байж гэдэг тий. Энэ бас их хөөрхөн бас энэ тавир нь бас таарах юм аа тий. Курткэн тий. Энэ унах гад гэж барьжээ да. Хажуу зүгээр байгаа юм. За, шууд соруулаад эхэлчих юм байна. Соруул. Тэгэхээр өөрөө татаа сорчихно. Тэгээ нэг гараараа ингээд тэмээлгээд. Аа, сорчтой чи зүгээр тавь. За. Энэ ер нь энэ оёдлын дагуу те энэ юмыг индүүдэх хэрэгтэй байдаг л та. Гэтэ энэ юм гялгараар гоё шүү. Үгүй энэ чи гялаа дуусгаараа буцааж болно. Дуусгаараа буцааж болно энэ чинь. Хүн өөрийнхөө хүслээр ерөөсөө. Одоо энд ингээ үлдээд байна шүү. Хардаа энэ керамик ямар гоё болсныг. Үгүй биш энийг өөр ингээ үлдээд байна за. Үлдэхгүй шүү дээ байж л энэ чинь. Жоохон уураа өгөөрэй. Айгу хичээгээд байгаа шүү дээ. Би тэгээд ер нь хар бацаан байхын л ээжд нөгөө нэг загнуулдаг байсан л та нөгөө наа чи өвдөөд энэ үү гэд. Юмд их тийм хүрж ядаад байдаг. Энэ болтойч юм шиг ийм бас хөөрхөн юм байна. Куртгийг чинь шууд ингээд хийчдэг болчихсон юм шүү дээ. За, манай реклам явж эхэлж байна. Реклам биш ээ. Би яг жинхнээс нь таалагдсан юм байвал би өөрөө угаасаа юм эдийн шуналтай ч шиг. Үнсгэлжин мүнсгэлжин ингээд нэг юм гэрээ ажил хийхдээ дуулаад байдаг те. Тэр дуулдаг уу? Аа? Дуулдаг уу гэхээс эхлээд гэрээ ажил хийдэг үү? Хийн штэ. Юу ярьж байгаа? Өглөөл хийн штэ. Мэдээж ер нь ямар нэгэн ажил хийхэд эхний ээлжинд аюулгүй байдал чухал. Аминдаа хайртай байх хэрэгтэй. Тэгээд энэ халуун малуун юмтай харьцаж байгаа болохоор маш болгоомжтой байх хэрэгтэй юм байна. Тэгээд дээрэс нь ер нь маш нямбай байхгүй бол ингээд ер нь аймар хэцүү байна яа. Үгүй юм хийж байгаа хүний хажууд бас юм хийхгүй зогсох чинь бас ядаргаатай юм биш үү те. Урдуур нь ороод газ хийчмээр санагдаад. Одоо шууд энэ ханзуг нь хий. Оо. Шууд ингэж хийгээл. За, зөв яг ингэж хийх нь. Мөө. Чи яаж мэдэж байгаа? Мөө л байгаа штэ тий. Энэний түр ингэх юм шүү. Үгүй гү чи Үгүй тэр нэг нандаа. Ямар хэцүү удаан юм бэ? Аа. За. Гял эндөөдөлтэй. Үлээлэг үлээлэг. Дараач. Оо. Оо. Гоё гоё. За ингээ эргүүлж туслая би чамд. Байж. За. За үлээлэг чи үлээлэг чи. Өө чи тэгж эргүүлэх болох юм байна. Болно. За үлээлэг. За гараа. За уураа өгөөрэй. Аа. Яа энэ бас олон ээж нарын дургүй хүргэсэн. Юу болох вэ? Ээ гэж нэг үзэж байгаа эгч нар те. Энэ хүүхэд очиод энэ эндүүдэд өгчихсэн гэж бодож байгаа. Тэгэл үлээлэг өөр болох юм те бас. Одоо нөгөө энд үлдчихлээ шүү дээ энэ талд. Өнгө нь ялгараад л харагдаад байна даа. Ирээдүй минь давс хийвэл уустал, ажил хийвэл дуустал гэдэг байх аа. Яа нэг хүнцэн дээр 20 жил боллоо. Тэгэл үлээлэг. Манай Дөлгөөнөө нэг л тийшээ яарад байгаа юм шиг харагдах юм. Хайчих нь вэ? Ажлаа хийж дуусгах хэрэгтэй штээ. Татхан ч орчих гээд байдаг би хажуу талаар нь. Энийг үлдээхгүй юм. Нөгөө хайз зүгээр. Өнгө нь энэ хараад ийм гоё юм байна гэж байх уу? Өнгө нь үлдчихлээ шүү дээ. За. Энэ хажууд хуруу нэмэхгүй ч хошуу нэмсэн юм уу сайн мэд. Нэг яг нэг эндүүдэх ёстой хувцснууд гэж байдаг шүү дээ, тэ. Нэг сорочик одоо юу л үлээл юм те. Сорочик морочик берүкө өмөл. Тэднийг л эндүүд чивэл уусна тэгээд хоёр хүний ер нь тэгээд цэвэрхэн л байвал тэгээд ер нь алга биш дээ. Аа эндүүгүй ч айл байна. Ямар ч маргас аль гоё өмсөд. За. А энэ миний жоохон дутуу л байна даа би. Үзэгчид маань дүгнээрэй. Өнгөөр жоохон. Өө энэ ингээд энэ араа. Ер нь гайгүй. Энэ ингээд яасан юм даа. Харин энэ жоохон үлдсэн л байна л да. Гэтэ ялч нөгөө нэг өнгө нь ингээ ялгараад шууд мэдэгдэж байна те. Одоо ингээ шошго наах гэж байхад бол хариуцлага тооцох хэрэгтэй л дээ иймэрхүү ажилчдад. Тийм үстэй. Ямар 20% ямар байна? Гайгүй давгүй л шүү дээ те. Бас би баг анх удаа юм мэдэж байгаа. Энэ араа буруу. Ерөөсөө Өө ямар хөөдгүй. Би тэнд хөөе чамаа тэр итгэн нааж. Яана. Энэ хоёр маань манай нэвтрүүлгээс түнжин тасраад гарах вий дээ. Гол нь эвтэй байх хэрэгтэй шүү. Өөрийн хүн шиг байгаа. За бүгдээрээ одоо энэний араас тэр шигтгэр нь ахиад нэг болчих. Шууд маш тухгүй санагдаж байна. Гэтэ эс Ярзмарын юм надад таарсан юм чи би бас цөрлсөн биш үү? Хүү гэдэг хаа өндлөг юм яриад. Өө шал шал гэснээс шал сони юм ярих уу. За цэц нэг иймэрхүү л одоо энийг товчилж чинь. Энд гэхдээ яалт ч нэг юм эндүүдлэг ороогүй хэсэг нэг гялтганаад мэдэгдэж байгаа болохоор хүн бас өөрийнхөө ажлыг бас дүгнж чадах. За би бол одоо энэнд бол яг үнэндээ 10-аас нэг 3 оноо өгье. За баярлалаа. 3 оноо авч байгаа нь ямар. Халуун юм байна. Энэ надад аймар тохиромжгүй байна. Ууртай ажиллахад уу? Тий. Тэр нь аймар тохиромжгүй юм. Би нөгөө нэг ийм юу хэт халуун хэт хүйтэн мүтэнд айгүй мэдрэг байхгүй. За битгий шалж байгаа. Тэрнээс үгүй тэрнээс бол яг бус нь бол гоё юм байна. Нөгөө ийм юм юм тэнийлгэх одоо юм зэгцэлтэй шүү дээ. тэнд ингээд дараалалаар нь тавьж мавих тиймэрхүү юм дуртай болохоор тэнийлгэж эндүүдэх ажил нь бол надад аймар таалагдчих байна. Уур нь л жоохон халуун байл. За тэгээ өнөөдрийн ажил бас сайхан байлаа. Тий, тэгээ би бас Дөлгөөний дотоод хүнийг мэдлээ. Саяны шигтгэе бол яг үнэндээ 10-аас 1 байсан шүү. За. Би тэгээ 10-аас 8 гээд найзаагаа шидсэн чи энэ бүр яг бүр аймар хэллээ 10-аас 3 гээд зүгээр баярлалаа 3 оноо гэсэн чамд зээ. Тэгээ цаашдаа бид тэр хамтрахаа боллоо. Та бүхэнд баярлалаа энэ нэвтрүүлэгт орж бид тэрийг тараасан. За өнөөдөр Өв брендийн үйлдвэрлэл дээр нь ирж ажиллаж үзлээ. Ерөнхийдөө бас эмэгтэй хүн болохоор бас ч гэж гайгүй. Тэгээд нарийн одоо нөгөө чимэглэл хийнэ гэдэг чинь бас их юу байдаг юм байна. Бүх юм нөгөө гараараа хийдэг юм. Би чи нөгөө бэлдсэн одоо нөгөө тамга дарна гэдэг шиг бэлдсэн л ийм хээнүүд байдаг байх гэж боддог байхгүй юу. Тэгсэн чи бүх одоо нарийн деталуудыг гараараа хийгээл тэгээд тэр чинь нэг юм хүн харахад гараар хийцэн юм чинь ямар нэгэн байдлаар ингээ мурийн энэ тэр байдаг шүү дээ. Тэгсэн чинь түрүүний эгчийнх бол яг л нөгөө бараг. Цаанаасаа нөгөө хэвлэлсэн юм шиг хийдэг юм байна. Тэгэж хийхийн тулд бас их нарийн ур чадвар, мэдрэмж шаарддаг юм шиг байна. Би бол анх удаа хийж үзэхэд ингээл хүн харахад ялч нөгөө гараар хийцэн нь мэдэгдээд байгаа байхгүй нөгөө гараараа наагаад ингээд оёдсон нь мэдэгдээд, тэгээд бас их удаан хугацааны туршлагын дараа ийм болдог байх гэж бодож байна. Тэгээ нэг өдрийг бас их үр бүтээлтэй өнгөрөөлөө. Ямар нэгэн тийм нэг юм чимэглэл хийлээ. Би ч нөгөө нэг айлын бага, тэгээд би бас сая яг Дөлгөөнөөгийн над дээр гаргасан хандлагыг ээж дандаа тэгдэг. Ээ би наадах чинь ингээд би ямар ч ажилгүй гэдгийг би өнөөдөр ойлголоо. Байхгүй байхад нь хэлье одоо миний найз чи ер нь бол 10-аас 1. Айгуу магтаж байгаа шүү дээ. 10-аас 7 юм уу да. Хөөрхөн дээр хичээгээд байлаа шүү дээ тэр нэг чимэглэл мэмэглэлийг наах гэж. Тэр чимэглэл бол гэхдээ easy юм билээ. Би нөгөө нэг ээжтэй хамт юу хийдэг байхгүй нөгөө нэг тоон дээр нөгөө нэг ингэж юу наадаг шүү дээ. Тэр чи ерөөс тэр чигтээ тоо байдаг байхгүй. Тэ ийшээ 5, ийшээ 15, ийшээ 7 явна гэсэн юм. Тэгвэл манай тэрэн дээр алдаад л та. Тэ. <laughs> Манай ирээдүй бас эндүүдлэгэн дээр нэлийн бас фейлдэж байгаа харагдчихилээ. Тэгээд нөгөө ажил хийж байгаа хүн ингээд удаан хийхээр бас нөгөө ялтчгүй тийм зан хөдөлдөг юм биш үү? Урдуур нь ороо гэс хийчмээр санагдаад бид хоёр нэг ялгаагүй байхаа яг үнэндээ тий. Тэгэхдээ одоо ирээдүй чимэглэл хийсэн бол эсвэл би юм эндүүдсэн бол арай дээр байсан байж магадгүй гэж бодож байна. Юм эндүүдэх хэцүү ч гэсэн арай илүү хийх байсан байх. Бид хоёрыг урьж оролцуулсан Sendme-гийн хамт олондоо, тэгээд Өв брэндийнхаа хамт олонд бүгдэнд нь бас баярласан талаас нь илэрхийлье. Ажлын амжилт хүсье. За баярлалаа. За тэгээд хоёр дүү бүтээгдэхүүнийхээ дээжээс За баярлалаа. Илүү болно гэж байна. За баяр. Дамжуулах байсан уу? За баярлалаа. Юу хос цамцтай боллоо шүү дээ бид хоёр. Бичлэгэн дээр ингээ хос цамцаараа дүүртэй гэдэг. За За. Хоёр оролцогчд маань чамгүй олон алдаа гаргасан ч энэ удаагийн дугаарыг амжилттай даван гарч чадлаа. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай үзэгчид ээ.